Линк ээ? Барман хийхэд арай залуух юм биш үү жаалаа? Төгсөлтийн баяр тавихад арай хөгшдөггүй та? Энд байгаа бүх юмнаас газрын зургийг яагаад онцлоо? Энэ эрдэнэс хизээч олдоогүй гэдэг үсттэй. Таун тэр бом. Гэхдээ зүгээр л домог үсттэй. Би бол тэгж бодохгүй л байна. Sony Pictures, PlayStation Production үзүүлж байна. 500 жилийн өмнө манай гэр бүл энэ дэлхийн хамгийн их эд баялагийг олсон юм. Гэвч биднээс урвсан. Хүмүүс олон жижил энэ эрдэнсийг хайсан. Хоёулаа зэрэг цагийн зүүний дагуу эргүүлэгч байна. Маш их баярлаа. Намайг яг алах гэж байна. Цагийн зүүний дагуу хэлүү салья. 50-50 гэж одоо таас юм заа юу? Тэг чил таарна. Айлал зөвхөн алтны төлөө биш, асар их хөрөнгөний төлөө явсан юм. Энэ загалмайх гонигтай төвх. Маш их цус урсан. Дөнгөж сайн намайг ална хядна гэж ихшгэл боллоо. Яста тэнийг юм болох нь дээ. Баригдаж болохгүй шүү. Намайг тэнд хаяад явах гэж байсан биз дээ. Хэн нэгэн загалмайг авах ёстой юм байгаа үст дээ. Нүгөө. А навшигч. Тоглож байна уу? Эцсийн сэжүр байгаа гэдэгт ах чинь итгэж байсан. Миний ах Сэмиг таньдаг байсан юм уу? Хинтэй хамтарч байгаагаа мэдэхгүй юм байна тийм үү? 500 жил хүлээсэн. Надад өөр юу хэлэхгүй байгаа юм? Адал явдлыг, яалалт бас эд баялгийн төлөө. Олж нэ. Эндээс яаж гаргах болж байна? Эрдэнэсийн эрэлчэд. Ой, бууга хайцгаа залуусаа. Наад нүүрэн дээр чи юу байгаа юм бэ? Бэлгийн боожил чинь явагдахаар чи хийж бас нүүрэн дээрээ ургуулаарай.